2017 оны засгийн газраас нийгмийн эрүүл мэндийг дэмжигчл болгосон. 2026 он хүртэл чухам ямар бодлогыг баримтлах вэ гэдгийг тодорхойлсон учраас энэ салбарт хийгдэх үндсэн 8 зорилтыг бий болгосон. Эрүүл мэндийн яамнаас энэ засгийн газрын үед эрүүл мэндийн тусламж үйлчлэгийг сайжруулах, хууль эрх зүйн орчныг боловсронгуй болгох хүрээнд 13 хуулийг хэрэгжүүлэхээр болсон. Хэрэгжүүлээд явж байгаа хуулиуд гэвэл нялх балчир хүүхдийн хоол хүнсний бүтээгдэхүүний тухай хуулийн эхний хэлэлцүүлэг хийгдсэн, хоёр дахь хэлэлцүүлэг нь хийгдэж байгаа. Мөн донорын тухай хууль, засгийн газрын тусгай сангийн тухай хууль, хууль зүйн яамтай хамтран согтууруулах хундаа хэрэгэлсэн этгээдийг албадан эрүүлжүүлэх хуульд нэмэлт өөрчлөлт оруулад сүүлийн хэлэлцүүлэг нь хийгдэх гэж байна. Хэлэлцэгдэхэд одоо бид нар бэлэн болоод хийж байгаа хуулиуд маань эмнэлгийн цэслэмж үйлчлэгийн эрсдлийн даатгалын хуулийн ажлын хэсэг гарцсан явж байна. За энэ эмнэлгийн хэрэгслийн тухай хуулийн шинжилсэн найруулгаа бид нар хийх гээд ажлын хэсэг гарцсан явж байна. За их хүүхдийн эрүүл мэндийн тухай хуулийг бид нар бас ажлын хэсэг гарцсан ингээд явж байна. Бусад байгууллагуудтай хамтарж боловсруулах хууль тухайлбал эрүүгийн хуулинд нэмэлт өөрчлөлт оруулад бид нар явж байна. Эрүүл мэндийн даатгалын тухай хуулинд нэмэлт өөрчлөлт оруулж байна. За баяжуулсан хүнсний тухай зохицуулах үйлчилгээтэй хүнсний тухай хуулинд нэмэлт өөрчлөлт, зар сурталчилгааны тухай хуулинд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, нэмэгдсэн өртгийн татварын хуулинд өөрчлөлт оруулах тухай гэдээ ингээд бусад салбаруудтайгаа хамтарч их хуулиудтайгаа хамтарч ажиллаад явж байна. Түүнчлэн 7 хөтөлбөрийг хэрэгжүүлэхээр төлөвлөсний 2-ыг нь бэлэн болгоод 4-ыг нь засгийн газраар хилэлцүүлэх төвшөндөө явж байна. Тухайлбал халдварт өвчнөөс сэргийлэх, хянах, их хүүхдийн эрүүл мэнд, элэг бүтэн Монгол, халдварт ус өвчнөнтэй тэмцэх, орчны эрүүл мэнд, эрүүл мэндийн нийгмийн ажлын хамгаалал, осол гэмтэл хүчирхийлэлээс сэргийлэх гих мэтийг нэрлэж болох юм. Нийгмийн эрүүл мэндийн тусламж үйлчлэгийг эрчимтэй хэрэгжүүлснээр альва өвчнийг тусгаас өмнө сэргийлж, баг зардлаар эрүүл байх боломж бүхий ач холбогдолтой юм. Тэр хүрээндээ засгийн газрын тогтоол гарган нийгмийн эрүүл мэндийн хүрээлэнг байгуулсан. Орон нутагт нийгмийн эрүүл мэндийн хилцүүдийг ч бий болгосон. Үүнтэй холбогдуулан олон улсын жишгт нийцсэн олон ажлыг эхлүүлэхээр төлөвлөн ажлын хэсэг гаргасан байна. Тухайлбал халдварт өвчний тандалт судалгааны төв байгуулах зэрэг ажлыг нэрлэж байна. Олон улсын нэршлийн энэ CDC-ийн агентлаг гэдэг маш том агентлаг нь өвчнийхөө халдварт болон халдварт ус өвчин гэж ангилаад тэрийг ерөөсөй хянаад мониторинг хийгээд тэр сигналуудаа төр засагтай яамандаа өгөөд бид бодлого хэрэгжүүлж явах хэрэгтэй ийм том төв байдаг. А өнөөдөр бол манад зөвхөн халдварт өвчин судлалынхаа үндсний төвийн доор зөвхөн халдварт өвчний хяндаг байгаад байгаа. Тэгэхээр энэ асуудал, энэ эдрэлтийн асуудлыг зөв голдролд оруулъя гэдээ ингээд ажлын хэсэг гарцсан явж байгаа. Энэ ингээд гараад ирэх юм бол биднэрт бас тодорхой хэмжээгээр сая бид томоогийн үед бас яг энэ CDC шиг ажилласан. Яг өөрсдийнхөө ингэж өвчлөлөө за хийж байгаа ажилтайгаа уялдуулад тандалтуудаа хийгээд тэгээд бид нар энэ эрсдлээсвэл богино хугацаанд эрсдэл багтаагаар гарч чадсан. Нийгмийн эрүүл мэндийн чиглэлээр буюу халдварт өвчнөөс сэргийлэх хүрээнд хийгдсэн бас нэг ажил бол уушигны хатгалгаа өвчнөөс сэргийлэх зорилгоор Сүхбаатар Сонгон Хайрхан дүүргийн 40 мянган гаруй хүнд 13 цагт вакцин хийснээр үр дүнгээ өгчээ. Эмнэлгийн тусламж үйлчилгээний чиглэлээр хэд хэдэн онцлог ажлыг хийсэн байна. Тухайлбал хөдөө орон нутагт эмнэлгийн тусламж үйлчилгээний чанарыг сайжруулж, хэрхэн хүртээмжтэй эрүүл мэндийг бий болгох вэ гэдэг дээр бодлогын шийдийг гаргажээ. Сумаас нь, аймаг руу, аймагаас нь Улаанбаатар хот руу сорс тээвэрлэх журмыг гаргаад энэ журам дээр зам тээврийн яамтай хамтарч ажиллаад тээврийн хэрэгслүүдээр уг сорцыг тээвэрлж орох энэ боломжийг нээж өгсөн. Хоёрдугаарт нь телемедицины сүлжээ гэж маш сайхан амжилт Монгол улсад байгаа. Бүх орон нутаг шилэн кабельтэй болсон. Тэгэхээр бид нар энэ шилэн кабелийг их зөв өртөг багтаагаар ашиглах хэрэгтэй. Тэгээд Эрдэмтийн профессорын багийг ажилуулад профессорын багаа энэ шилэн кабелараа зөвлөгөө өгдөг, онлайн зөвлөгөө өгдөг, онлайн хурлуудаа хийдэг. Тэр битгий хэл олон улсын байгууллагуудын төсөл хөтөлбөрт нь орсон маш өндөр өртөгтэй хөдөө орон нутгаас авчирч хийж байгаа энэ сургалтуудыг хүртэл бид нар онлайн хийж тухайн мөнгөний хэмнэж хэмнсэн мөнгөө бид нар урьдчилан сэргийлэх энэ ВЦ вирусын илрүүлэг за бусад одоо бэлгийн замын халдвар төвчний илрүүлэгтэй мөнгөнд зарцуулахаар энэ дахин төлөвлөлтийг бас хийцэн явж байгаа. Энэ мэтчлэн техник технологийн дэвшлиг ашиглан хүн ардынхаа эрүүл мэндийг хамгаалах боломж байгааг салбарын сайд нь онцолж байна. Нөгөөтэйгүр дүүргүүдийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээний хүртээмжийг нэмэгдүүлэх шаардлага байгааг ч тодтгосон. Хавдрын өвчлөл гэхэд зөвхөн хавдар судлалын үндэсний төвдөр оролцоод байгаа. Тэгвэл энэ төвлөрлийг сааруулъя.
дүүргийн эмчилгүүд дээр ядахтаал химийн эмчилгээг хийдэг болгох санаачлалын хүрээнд Чингэлтэй хаан ул дүүргийн эмчилгүүд дээр хэрэгжүүлээд эхэлсэн. Статистик үзүүлэлтээс харахад хамгийн их ачаалттай 5 эмчилг болох улсын клиникийн 1-р эмчилг, шаасны нэрэмжит 3-р эмчилг, их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төв, хавдар судлалын үндэсний төв, гэмтэл согогс судлалын үндэсний төв зэрэг 5 эмчилгийг 2 ээлжинд оруулжээ. Ийхүү 2 ээлжинд оруулахын тулд 40 эмч 200 сувлэгчийг нэмж оромтоонд оруулан цалин мөнгөийг нь шийдсэн байх юм. Түүнчлэн 7 аймаг 6 дүрэгт гемодиализийн аппаратыг суйрлуулсан 10.5 тэрбум төгрөгийн төсвийг энэ оны санхүүжилтээр суулгаж өгсөн байна. Их хүүхдийн тусламж үйлчлэгээ эрүүл мэндийн салбарын тулгымцсан асуудлын нэг хിവэр байсаар байна. Тиймээс нэг номерт энэ асуудлыг харж байгаа. Их хүүхдийн эндэгдэл 61.3% байсныг 48% руу оруулснаа. Цаашид бүр 25% руу ч оруулах боломж байгааг хэлж байна. Бид нар хөдөө орон нутгийн эмч нарыг чадахчлуулах, ялангуяа аслагдсан аймагуудын энэ төргийн тусламжийг сайжруулах чиглэлээр маш их анхаарч байгаа. Эхнээлхсэн эрдэм шинжилгээний үндэсний төвөөс эрдэмтэн багш нарыг багаар нь явуулж орон нутагт сургалтуудыг хийсэн. Ялангуяа ихийн эндэгдэл их гарсан аймагуудад энэ сургалтуудыг хийсэн байгаа. Хөдөө орон нутагт эмнэлгийн машины парк шинжилгээ хийж 70% шинжилж чадсан байна. Нийслэл хотын хэмжээнд эмнэлгүүд ачааллаа дийлэхгүй байгаагч тоо баримт харуулж байгаа учраас эмнэлгүүдэд 600 гаруй орыг дэмжээ. Гэхдээ л орны хүрэлцээ 10% дутагдaltaй байсан учраас томоо тус өвчнөр өвдсөн хүүхдийн асран хамгаалагчид эмнэлгийн хуудас олох эмчилгээний төлбөрийг даатгалын сангаас гаргадаг байх зэрэг нэмэлт өөрчлөлтийг хуулинд оруулжээ. Улсын клиникийн 2-р эмнэлгээр 30 орыг нэмж ажилуулсан. Цэргийн төв эмнэлгээр 50 ортой хүүхдийн тасгийг нээсэн. За ингэснээрээ бид нар бол нэг төрийн цэргийн эмнэлгийн ар гэр мөн Баян зэрэг дүүргийн тодорхой хороодын хүүхдүүдийг тэнд эмчлэх нөхцөл боломжоор нь бүрдүүлж засгийн газрын уралд хуралдаанаар хилэлцүүлж энэ асуудал дээр яамны нөөц хөрөнгөөс санхүүжилт гаргаж зарим засгийн газрын хуралдаанаар санхүүжилтийг гаргаж ингэж бага зардлаар боломжийн хэмжээний ажлыг ингээд хийгээд явцсан байгаа. За амарч газрын хүртээмжийг сайжруулах чиглэлээр нийслэл хотод амглан амарч газрын нөөцийг ашиглаж 50 орыг бид нэмж ажиллаж байгаа. Энэ 50 ор нэмэгдэн гэдэг бол нэг жижиг төрх байгуулсантай ижилхэн ийм ажлыг бол энд зохион байгуулад явж байгаа. Амьсгалын замын цочмог халдвараар өвчлөгдсөн 90% нь 4 хүртэлх насны хүүхдүүд байна. Томоо тус өвчтэй хүүхдийн 56% нь ууршигны хатгалгаа, 22% нь цочмог бронхитээр хүндэрч байгаа нь эмнэлгийн орны ачааллыг нэмэгдүүлэх хамгийн гол шалтгаан болж байсан. Түүнчлэн бага насны хүүхдүүдэд нэн шаардлагатай антибиотикийн үйлчилгээ тааруу, эмчилгээний үр дүн хангалтгүй. Эмнэлэгт 1-2 хоног эмчлүүлэхэд эрүүл мэндийн даатгалын сангаас тухайн эмнэлэгт нь эмчилгээний төлбөрийг олгодоггүй зэрэг хүндрэл байсаар байна. Тиймээс 5 хүртэлх насны хүүхдүүдийн зөвхөн тохиолдох өвчнийг эмчлэхэд зайлшгүй шаардлагатай эмийн зардал болох тэрбум гаруй төгрөгийг эрүүл мэндийн даатгалын эрсдлийн сангаас гаргахаар болсон зэрэг их хүүхдийн эрүүл мэнд рүү чиглэсэн ажлыг хийсэн нь үр дүнгээ өгчээ. Түүнчлэн улсын хэмжээнд үйл ажиллагаа явуулж байгаа эмнэлгийн барилгуудын чанар стандартыг тогтоох судалгааг хийсэн байна. Аймагуудын эмнэлгүүдийн насжилт маань 1950-аас 60 онд явж байгаа баригдсан барилгууд 45% нь эзэлж байгаа. Энэ бол нэлээд өндөр тоо явж байгаа. Тэгэхээр бид нар дараа дараагийнхаа арга хэмжээнүүдийг энэ аймагуудын нэгдсэн эмнэлэг дээр нэлээд анхаарлаа хандуулж явуулнаа гэж ингэж бодож байгаа. Энэ утгаараа өнөөдөр хоёр аймагт нэгдсэн эмнэлэг барих Азийн хөгжлийн санхүүжилтээр. За 6 аймагт сумын эмнэлэг барих мөн Азийн хөгжлийн санхүүжилтээр. Улаанбаатар хотод 4 өрх 1-2 дүүргийн эмнэлгийг барихаар ингээд шийдвэрлээд явж байгаа. Ер нь сүүлийн жилүүдэд Хуамын дунд илбэг тохиолдож байгаа илэгний өвчлөөс болж нас баралтын хувьч өндөр байгаа юм. Нийгмийн даатгалын сангийн өнгөрсөн оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулинд эрүүл мэндийн даатгалын сангийн зарлагын төсвийг 23.4 тэрбум төгрөгөөр нэмэгдүүлэн баталсан. Уг хөрөнгийг C-вирусын эмийн хөнгөлөлтөнд зарцуулах юм байна. Улсын хэмжээнд илэгний өвчний улмаас жилд 2800 өдөр дунджаар 7 хүн нас орж байна гэсэн статистик байна. Дээрх тоон үзүүлэлт нь Хуамын нийт нас баралтын 15% дангаараа эзэлж байна. Тиймээс засгийн газар 2016-аас 2020 онд хэрэгжүүлэх хөтөлбөрт 2020 он гэхэд илэгний C вирусын голомтыг устгах нь гэж тусгажээ.
Тиймээс засгийн газрын мөрийн хөтөлбөрт багтсан элэг бүтэн Монгол хөтөлбөрийн гол санаа агуулгад нийцсэн. Энэ чиглэлээр хийгдэж байгаа ажил бүрийг бодлогоор дэмжих шаардлага цаг хугацаа болсныг эрүүл мэндийн сайд цогццог хэлсэн юм. Олон улсын байгууллагын төсөл хөтөлбөрт бид нар энэ элэгний цэв вирусын төсөл хөтлөөр хэрэгжүүлж аймагаар нь, сумаар нь, дүүргээр нь, алуун газраар нь бас цэв вирусгүй болгочих боломж нөхцлүүд гарч ирсэн. Түүний нэг жишээ бол одоо өнөөдөр Архангай аймаг дээр явагдж байгаа энэ цэв вирусын элэгний цэв вирусын харууны эми асуудал. Хүний нөөцийн хувьд эрүүл мэндийн салбар зарим газраа илүүдэлтэй, зарим газраа дутагдaltaй байна. Тиймээс сургалтын байгууллагуудтай хамтарч ажиллаж эхэлжээ. Ангаахын шинжлэх ухааны үндэснийх сургууль дээр 3 сарын дадлагын ангийг нээсэн нь туслах совилогчийн үүргийг гүйцэтгэх оронтоон хүрэлцэхгүй зарим байгууллагын ачааллыг бууруулахад бас нэгэн алхам болж чадсан байх юм. Олон улсын байгууллагуудтай хамтарч ажиллан 150 нийгмийн эрүүл мэндийн ажилтныг богино хугацааны сургалтанд явуулахар болсон байна. Мөн Куэтийн засгийн газрын тусламжаар төлөнхийн төвийн асуудлыг шийдвэрлэхээр болжээ. 12 сая долларын санхүүжилтээр баригдах энэ ажил олон хүнд өгөөж өгөх болно. 16 тэрбум төгрөгийн өртөө салбарыг хүлээж авсан. За энэ бол 4-5 засгийн газар дамжсан үр байсан. Энэ үрийг энэ 2016 онд бид тэгэлсэн. За энийг бид нар дотоод нөөц бололцоо санхүүгийнхаа менежментиг хийснээрээ энэ санхүүгийн үрийг тэгэлж авна гэдэг бол үрийн дарамтгүй 2017 онд ажиллана гэдэг бол бид нарт бас амжилттай ажиллах үндэс болно гэж ингэж үзэж байгаа. Тэгэхээр тав хүртэлх насны хүүхдийн эндэгдэл өнөөдөр 23.4% байсныг энэ 6 сарын дотор бид 20.9 болгосон. Нялхсын эндэгдэл 19.6 байсныг 16.9 болгосон. Сүрье бэлгийн замын халдварт өвчний тархалт сүүлийн жилүүдэд огт буурахгүй. Бүрч нэмэгдэх хандлагатай байгаа. Тиймээс зөв менежментийг хийх шаардлага байна. Техник технологийн дэвшлийг ашиглах, энэ салбарт ажиллагчдын ажлын ачаалал цалин хөлсний асуудлыг зохицуулахгүйгээр энэ салбарын шинжлэлийг ярих нь өрөөсгөл юм гэдгийг салбарын сайд онцолж байна. Түүнчлэн зарим төрлийн санхүүжилтийг нэмэгдүүлэх шаардлага байгаа. Түүнийг хэрхэн нэмэгдүүлэх тухай гарц игч харжээ. Энэ гарц үл юу вэ гэхээр ерөөсөө энэ онцгой татварууд дээрх асуудлуудыг бид нар бодлогын хүрээндээ шийдээд ингээд явчих юм бол бид яг хүний эрүүл мэндийг гажуудалд оруулаад байгаа хит хитэн зүйлүүд нь шүү дээ. Одоо арих байна, таних байна. Тэгээд эдгээр маань өөрөө эргээд хүний эрүүл мэндэд суур өвчнө болоод байдаг. Тэгэхээр эдгээрийн асуудал дээр бид нар бас зарим нэгэн гарцуудыг гаргаж дээрх асуудлууд руугаа чиглүүлвэл ямар вэ гэсэн асуудлуудыг шийдвэрлэж байгаа. Цаашдаа эрүүл мэндийн салбар гэдэг зөвхөн төрийн санхүүжилтийг хүлээгээд сууж байдаг биш, төр хувийн хөвшлийн түншлэлээр хийгдэж болдог шийдэж болох гарц гаргалгааг ашиглах боломжтой юм. Үүнийг нь ч олон жишээн дээр ажил болгон харуулсан гэдгийг байнгын хуралдааны үеэр эрүүл мэндийн сайд цогццэг танилцуулсан юм. Үүнтэй холбогдуулан зарим улсын хурлын гишүүд санал бодлоо илэрхийлэн асуулт асууж байлаа. Засгийн газарт бол бас энэ эрүүл мэндийн сайдаар энэ салбартаа ажиллаж исэн бас туршлагатан уурсан учраас бас нөхцөл байдлыг арай илүү сайн мэдэрч чадж байна гэж бодож байгаа. Тийм учраас бол эрүүл мэндийн салбарын асуудал бол тийм одоо өнгөрсөн 6 сарын хугацаанд бүх асуудал шийдэгдчихгүй. Энэ бол бас шат дараалалтай шийдэгдэд явах ёстой. Тэгэхээр 6 сарын хугацаанд бол бас нэлээд эрчтэй хүчтэй ажиллаж байгаа болов уу гэж би бас харж байгаа. Тийм учраас бол эрүүл мэндийн салбарын үйл ажиллагаанд бол бас сэтгэл хангалуун байна. Ялангуяа энэ хууль эрх зүйн орчин боловсруулалт болох чиглэлээр бол тэр ялхвалчир хүүхдийн хоол хүнсний бүтээгдэхүүний хууль, за тэр засгийн газрын тусгай сангийн хууль нэмэлт өөрчлөлт оруулаа, эрүүл мэндийн сангаа бас одоо сэргээсэн. За мөн одоо энэ нийгмийн эрүүл мэндийг дэмжих жил болгон бас зарласан гэдэг энэ үйл ажиллагаануудад бол их зүв болжээ гэж үзэж байна. Эдийн элтгэрд бол тэр өвчний тандалтын судалгаа гэдэг маш их зүв. Ялангуяа одоо ингээ баруун аймагт бол ходоодны өвчлөл их байдаг. Сүхбаатар аймаг, Говьлтай аймагт одоо элэгний одоо өвчлөл их байдаг. Тэгэхээр бүс нутгаар нь бол тандалт гэж тэрний шалтгааныг олох ч юм уу энэ одоо судалгааны төв бол маш их зөв одоо яг орчин цаг үетэйгээ нийцсэн ийм одоо ажил болсон байна гэж ингэж үзэж байгаа. Алс хулын аймагаас хүмүүс Улаанбаатар шинжилгээ хийх гэж ирэх биш. Тухайн одоо шинжилгээгээ тэндээ өгөөд тэр алсын зан онцлогоонуудын тавиад эмчилгээг нь бичдэг. Энэ бол одоо ер нь одоо ирээдүй рүүгээ явж байгаа их том алхам гэж ингэж бодож байгаа. За орон нутг руугаа чиглэсэн ямархуу ажлууд хийж байна гэж асууж байна. Тэгэхээр энэ бол орон нутг руу чиглэсэн асуудал бол хамгийн чухал тулгуур асуудал.
Өнөөдөр анхан шат болон хоёр шатны имлэгээ бид нар бэхжүүлчих юм бол өнөөдөр Улаанбаатар хотын төрөлцөн мэрэглүүдээр ингэж оволцоод байх ямар ч шаардлагагүй иргэд маань чирэгдлээ үсүүлээд байх шаардлагагүй болчихж байгаа. Тийм учраас орон нутгийнхаа эмч нарыг чадваржуулах чиглэлээр бид нар 14 хоног тутам теле хурлуудаар хичээл зааж байна. Чиглэл чиглэлээр төрхн төрхн хүүхтэн хүүхтэн гэд ингээд за ингээд яваад ирэхээр зэрэг энэ байнгын сургалтууд бол явагдаад ирэхээр бидний нөгөө тэнд байгаа онцлогооны төвшин Улаанбаатарын 3 дахь шатлын онцлогооны төвшний хоорондын ялгаа гарах юм. Энэ мэтлэгээр салбарын яамны хувьд гарч болох бүх сайн үр дүн бүхнийг хүлээж шинэ ажлыг эхлүүлэх нөөц бололцоог ашиглаж байна. Ингэснээр болж бүтэхгүй байх. Төсөв мөнгө дутаж байна гэж хэн нэгэнд гомдол мэдүүлж суугаагүй аль болох өөрчлөлт хийх боломжийг ирэлхийлсээр иржээ. Онцлон дуртаар бас нэг асуудал бол осл гимтлийн тоо сүүлийн жилүүдэд буурахгүй байгаа. Харин үүн дээр ямар арга хэмжээ авах шаардлагатай байгааг ингэж тайлбарлаж байна. Энэ сүрья ийм их болцсон, эмэн дасалтаа сүрья бий болцсон, бэлгийн замын халдвар төвчнүүд одоо хэнийг ч алгасахгүйгээр ирэхэд бэлэн болцсон байж байгаа. Тэгэхээр энэ асуудлууд дээр бид нэр тодорхой хэмжээний бодлогын төвшөнд эрчимтэй ажиллахгүй бол эргээд энийгээ бол алдаад ингээд улам цаашаал авшруулаад байх ийм гамшиг ирнэ гэдгийг бол бид нар бол анхаарч ажиллаж байгаа. Системийн онцлогоо зөв сайн хийгээч. Тэрв тэгж чадвал байнгын хорооноос хийж хэрэгжүүлж болох бүх ажлыг дэмжих болно. Түүнчлэн улс төрийн томилгоогоор оцсон улс төрчсөн эмнэлгийн удирдлагууд ч цөөнгүй байсаар байна. Тэднийг өөрчлөх шаардлага байвал зоригтойгоор өөрчлөлт хийх хэрэгтэй гэдгийг байнгын хорооны гишүүн цогцлон хэлсэн юм а. Яагаад тэгэхээр Монгол хүний Монгол хүн ирүүл байжээч бид нар Монголын одоо хөгжлийн тухай ярину гэхээс хүн ард нь өвчтөө тэгээд бухимдалтай тэгээ үнэхээр одоо хүсэж байгаа эмчилгээ анх шатныхаа тусламж үйлчлэгийг авч чадахгүй байх юм бол бид нар ард түмэнд өх хариултгүй л суух байхгүй юу. Цумдын эмч нар маань ярьдаг бидэнд одоо олгогддог тэр сар болгон хүртээдэг энэ тарианы Монгол хөрөлдсдөг вэ? Бид 900 мянган төгрөг бараг тавигддаг гэж хэлжсэн санагдаж байна. Энэ мөнгөөр бид нар юу авч чадах вэ гэхээр жишээд одоо хөрөнгө хөдөө орон нутагт эмчлүүлэх гээд ирж байгаа эмчтрийн эмч өвчнүүдийн маань ихэнх нь бол дандаа даралт нэгсдэг ч юм уу, ямар нэгэн байдлаар хугарч хэмгэрсэн ч юм уу нэг ийм байдлууд байдаг. Тэгэхээр бид нарт энэ зориулсан нэг тийм хитгэн одоо даралтын буулгахны даралтны юм аваад ч юм уу ингээл нөгөө мөнгө чинь дуусчихдгаа гэд. Тэгэхээр энэ одоо хөдөө орон нутгад тэр тавигдж байгаа имлэг энэ тарианы мөнгийг одоо нэмсэн үү нэмээгүй байгаа юу, ямар байдалтай байгаа юм бэ? Орон нутагт ямар хөө үйл явцуудыг хийх үү, үүнийг одоо яаж орон нутгийн имлэгийн тусламж үйлчлэгээнийхээ хүртээ хэмжээг сайжруулах чиглэл дээр гаргаж ирсэн байгаа, ажлын төлөвлөгөөнүүд дагалдаад гарцсан явж байгаа. Тэгэхээр энэ маань бол тодорхой хэмжээгээр эн орон нутгийн асуудлыг бол шийдвэрлэх боломжтой. Нөгөөтэйгүр бид сая тэр 5 багийг гаргасан байгаа. 5 баг маань яг орон нутагт өнөөдөр юу хийх вэ, юу тулгамдаад байна вэ гэдэг асуудлыг шийдэд ирсэн байгаа. Тэгэхээр энэ асуудлуудаа бид нэр шийдвэрлэх чигээр мөн төлөвлөгөө гаргаад ингээд явуулах боломжтой. Өнгөрсөн засгийн газрын үед хамгийн олон сайттай байсан. Энэ хэрээр ажил нь огт ахихгүй. Нүдэн дээр уруудаж олон хүний эрүүл мэнд амнасаар дэмжин тавьж байсан энэ салбарын ачааг үүрэг даалгавар авсан. Эрүүл мэндийн сайдын 6 сар гаруй хугацаанд хийсэн ажилд ололттой зүйл их байна. Бас анхаарах зүйлч байгааг хэлж байна. Үнэхээр гологцсон хүүхэн шиг явсан эрүүл мэндийн салбарыг шин шатанд гаргахын тулд их ажлыг өрнүүлж яваа болохоор энэ салбарт ажиллахсдыг цаашдаа дэмжинэ гэдгийг Улсын хурлын нийгмийн бодлого боловсрол соёлын шинжлэх ухааны байнгын хороон дарга хэлсэн юм. Тэгээ 6 сарын дотор бас энэ салбарыг аваад салбарын өмнө тулгамж байгаа асуудлуудыг шийдэхэд их сэтгэл гаргаж ажилласан. Ирч хүчтэй ажилласан, энийг бол бид нэрс хэлэх ёстой. Урмын үгээс байх ёстой гэж бодож байна. Үнэхээр сэтгэл гаргах юм бол энэ богино хугацаанд бол олон ажлуудыг бас хийж болдго юм байна гэдэг бас бид нар мэдлээ шүү дээ. Тэр диализийн аппаратаар үнэхээр одоо үнгүй үйлчлүүлэх энэ болцоог нь болтгол юм байна. Цэвэрвэсийн үнийг хямдруулж болтгол юм байна. 0-5 насны хүүхдүүдийн эмийг хөнгөлтөө эрүүл мэндийн даатгалаас нь санхүүжүүлж болтгол юм байна. Эрүүл мэндийн даатгалдаа иргэн бүр сард 60,000 төгрөг төлдөг байсан цаг саяханч шинэ хуулиар 40,000 төгрөг төлөхөр болсон. Гэтэл иргэд үүндээ тохирсон эмнэлгийн тусламж үйлчлэгийг хүртэж чадахгүй байгаа юм. Цаашдаа эрүүл мэндийн даатгалын тогтолцоо бий даалгаж үр дүнгээр нь санхүүжүүлдэг болгох нь иргэдийн халааснаас гардаг мөнгө багасах тогтолцоо бий болгоно гэдгийг ч эрүүл мэндийн салбарын хийж хэрэгжүүлсэн ажилд үнэлэлт дүгнэлт өгч байнгын хорооны гишүүд онцолж байлаа.